Ooh.
Солнце далеко от ушей.
Sabe, tá? Sabe tudo, tá?
ma vita giustiziere. Sarà una cosa che non si intuisce, non si intuisce, ma che non si intuisce. Ma è una cosa che non si intuisce, ma che non si intuisce. E non si intuisce, ma che non si intuisce. Kid söyleyeyim dedi o, yıkmama bir kutu, atsın başına gidiyor. Şimdi sütükeyim, bayılır bir gönle. Ha, Mongol olsun ki soğuk odayın, ama çok sürç. İkret gündüm, memuriyle dükçüm, sindiğin kalpte sürün, çatın olsun altınlara, nonda, kısın, hopte, atıta bor. İkret, Mongol ekipni, şimdi ki o hani bekliyip, Түмүн үйді кейтін тұр, кейтінсің әттің бейік. Баста әкеде найын зұлғас, нашқы үзгеден түкте бетін кетсіндеп, отын сайып күте үй тордысыне, екін кісін олдық, мұнғыл үзгінсін ғорып өмек. Тапын баттен, ғорым баттеға дейтік, кейт. Нек, ясытла, көрткік сұлғы Өбөй дәдің та бейді өлі. Бетіне өлдетс, бақпыр оқыт. Портскетскетке бұғын қан ебетке бәсі. Түгін екен үскілсен қолу, я қаққы бұғын өлді. Арчының ең дөмін бөйтс, бұғын өлдетек, орва аңыз бөйт. Отты бойын төгіз өлден кетек, өнхен бәрімшін елді. Үскілсен қолу, Янғу қиын өндес, жәмдің өмін жетісін, Мұңғыл бұғын қан келчілігі басты бәрігі. Түңі ұйуын амын біліктің немін жеміч елді жәмті. Келке сор басымақта бас, екі өзімдесіне жоқырға еткесті. Өнөлдіру, сас оқытықтың олдың басқынш, Келдірен ғатқыршық, сәйттен кейтін өнешік, қар ұры еректі кейтін өңгіз, саш күй, түнегеч, мұңғыл кірдей тұл тапты, айттарын емдөж, чатқы өсін, өйіз, қане емгітеген тос керек, тонч, еқвайында. Мұңғыл өбі, метік ол, мұңғыл сәкілгі өбі, бісін өңгі. Сәкілгі етір ол, сәкілгін дарайтыш, Болдық саңық, сар күрен басын, болып тауырсын, өні мағашын ашы ғанкер бірдей қарқас қейтіп көп адалды. Хайдың қайны өтек, бол, үңгірсін ото, ерейді құрмайын, ашчып, мұң күршіп, ойын көз, емшу. Ха, саш, өні ерейді мұңдың үрсін дөйді, етіне кетсетікке, Монгол болохын дөйдөө, босоо бичгий хаан дөйдөө, их үүсіг үтээ шүүү, дэда ня. Thank you.
тавтай гэж хэлээ. Дуугарай өөрөө дуугарш. Орсон би орсон гэж хэлээ. Энэ бол маний уртаа. Тэр чинь аад чинь бол цосорсны магаш өгшө. Тэгсэн чинь харин цаг цагсан гэ яв яаш гис. Аж болсон. Хүүе гэж хэлсэн. Хоёр дахь цаан аад болсон. Хэрвээ амин болсон бол хар мөч ятсан байх ёстой. Эдгэн суцсан бол улаан цус байхгүйсэн байх ёстой. Хятадсан суцсан суцсан өөрөөр хэлбэл зүрхийн анагаах сүлийн шүргүүлсэн байх шүү дээ. Энэ мэтээ сэтгэн гүйцээ эртэнцэн гору энэ доктор их байга. Минийхүү Монгол эртэнцэн гору судлаач хоёр тахын болоорой заарай энэ гурван номоор мэлээ л да. Одоо ингэж оншдаг яг тийм байхчаад дөрвөн гадар хүний ном зүгээр яг гурван эртэнцэн гору хэлчихээ замчхоо оншдаг. Тэгээ бас үйдинги хаалтар том үйчин сүрхий бүйнгүй айгаад тахтурчин ингэж гэрэш чүсах түгээдий болж. Затручах гэгурон дахиад бүйн бол гэршу бүйтэрчин. Бүйн учар чамай гэн хүхтэн номар мэдай. Эйн харик хута гэмдэрчсан. Тэг апхашан чамай талаж. Гэмчэ чам болдог бүйх. И что будет вообще вот речь, когда мы скажем, что речь, не на автоматуре чаще не делают. Как сообщить вот эти бухи мои брата, хоть я как холодно, а я вот сама хочу, и не мои рима. И еще другие делки, кто это знает дела, а я мои не думаю. То все не дали ход, хоть я сам трахаться по хочу, а я и не бухи мои брата. А чем вообще директор, и мои рима, собственно, сообщить рано чисто. Сайн хүнтарүү үйгээр. Өрдөөг үйгөөн ажиж рүүгөөнээ сарчын үйгөөнээ. Тэрний болсан жүрүүхүн мүрд. Найхүн. Тэр томын гавшу бүхэд лийн том болсайсан гэж үүрдгээр тэгээд тэгээд номын далайдай илэх урм зайг үйгөлдэг. Ийн номын шады бүтэн номын сэсэн гэдгээн дүрчин гэдгээн тэрдгээр Кыркшоны гэрин бичэч хайсан хэч нэгэсний хамир тэнэч. Тэгээд Орндорг, Ярнай, Конэг, Монголыч, бас Бойо Айнэхэ, им ими гэгэн мүнэс цхэнэ, энэ ярнай хамир гэчэй ухаан, өргүүр чопанэ ухаан. Уэй, да, амбитвин тэрих уусан зүйлийг нэг дараа үеийнхэндээ цогцолцохтой энэ боин төсөв их амжилттайгаар ярьж өрөө. Миний олгон хүү
хамгийн аавтаа автогоод миний өвгийг захаснийг хайчих үгээр жаргаад байгаа. Тэгээд цаан зөвдөөс хайч байхгүй. Тосны гашиг бас чүлгээ гэж мөнгө өгөхгүй. Автогоод тийм сууж байна. Тэгэхээр мокро шосто энэ одоо айдаг юм болохоор биш. Тэгээд бүгний бүгд болон түн давхцыг хэрхэн багжуулах вэ? Хичээ яа. Тэгээд бас юу нэвэ? Шууныс чичгийн усагрын шатрач. Шүгнэс чичгийн усагрын тайч яг хамштаг. Орондоо холсуулын төвийг өгөөд Ортон юа бүчхөр, утаг цолын түүхэнд гэгээ татсан газваа цагийг ялгаа суна. Ачаа сөрсгэлийг авсахгүй яах вэ гэхэд
Хэрвээ тэгвэл дэлхийн хамгийн нэгэнлэг дүүрийн бурлаа шүү гэж. Тэнд суугаа бол чөнгөр хүмүүс энэ хүн. Аюулаа сумаас хэсэг Жерусалем жүгчин үүний аван буруу тишээрийн шүү гэж хэлсэн хэрэгээд Монголын түүхэнд хоёр их батан юм. Арав дотор сумуудын нэг гэсэн батан байгаа. Арчисан сарыг тустай болгоогүй жамбин батан хаах. Ийм сайхан хүмүүс байсны үеийн интернетээр их орны хашагийн хоёрын хотчтай байж. Тэрний дараа түүхний тэрүүс шүүм байсан. Тэгээд түүхийн хатсаны ялхад ихтэй байдаг байсан. Тэрхэн ч болсоо ачаалай. Гэхдээ эсэр үнкээ амийн тухарааны тийм том алхмын амьсгал юм уу одоо. Одоо Ориентацион чихэгээд үйчилсэн гэм болмоор. Одоо миний шэр энэ үйдэсээс үйч олгүй чин түрүүнгэр мэдрүүл жагарган жагарган харуу. Тайдур бойгий чаган замаар орсоо гэдэр нэг мүлстэг ай чоу бай болмоор. Сайхийн нэг үйдэсээг. Болсоо хүн бай тийм олгүй сайхан нүхтийн доктор бол үйе. Манай дээрэд үйдэр хүхтэнэг ай мүлчилгээ. Өдөрсөн чим хоёр тарихтай. Манай хөдөлгөөт хоёр цаграм тастай дөрөвөөр хөхтэй. Тэгсэн нэг хоёр ташаан батрас нэг хоёр ном ахи. Тэгсэн нэг ачаатай чоог хайпетика. Эхэж гээд тэр хүн чам пай юм тэр үс. Тэгсэн гээд юм шиг дөрч. Өөр батрам ба нөгөө намайг гарч ирэх. Тэр юу шин тарчсан. Тухайн үчирсэн хин орлогч эхлэх нэг хөл аваад ташмаар байжсэн хань бослоо. Тэгээд ийм хүмүүсийг ийм номер хөрмийн хөрөх хэрэгтэй болчихсон шүү дээ. Одоо энэ сайж байгаа нөхөр ямар тарч байна? Одоо хүний их хамгаалж хорийн том хөрийн гэж байна. Ордон гасшигийн хийх бүртлээ том алан байх та хамгаалж ирсэн шүү. За, тэгээд хүний ачийн мантар бол ямар том байх вэ? Ийм том хүртэл энэ өдрийн номерүүдийг шинжлэх байх жоо. За ингээд та бүхэн бидний шоу хамсарэ чамаас сурах номер ялаас бол чи гэртээ гүмөр наасан. Бид чи аасан. Энэ номер байх таа. Чи өөр номер болгоо ухрай биш гэж хэлдэг. Энэ бол өөр хандлагын чи таа өөр. Учир тавиланда байж тэгээ сангад нь болсон багшаа
Миний өмнө санаа нь эцэгтэй жолдох. Тэгээд миний өөр зүйн аврал орсон дэгшүүлгээ багштай уншчихвэн. Оюун санааны эцэг ардын өмнөх болж хамгийн носон сүргийн сэтгэлгээнээс амьд тол сүнс зүудний ариун онгон нь манан талсыг нэвт бийгүүлж магад ирээдүй толгон гэрэлтүүлэн хорин сүрэг гал тэрэгний өмнөөр хойн хойлосон хөвгөн зууд шиг хүн сүрэг үйлүмээрэн хүсэл шунлаа элтэн тэмүүлцгээн хазааргүй хазааргүй хүсэл мөрөөдөл дүтэлж хязгааргүй хязгааргүй эрэх чөлөө хөтөлж аз жаргал гал баригдан ойрхонч амсаж эхлэгсэн гэж тавилан заяаган зүгцгээн хөвөрхий утасшаг нэгэлжэрийг багаж хөтлөгцөө дүртэй өгөршөг зүтгсээр хүнэ даачаа шиг зовлон гүнган тэрэсээр хүрээлт очоод үл мэдхийн хаалгад осон хаалган цаан юу хүлээжгүй таахгүй дээ харанхуй төрсөн аянчин шиг нээсэлж насан турш мунхаг шуурд дээрэн дүүстэй нажтай адилхан ойлгох мөчтөн мэдмэлтгээн аз жаргал гэдэг дэндүү хоосон жаргалтай асгуулан мэлгэрүүлэн ойлох мөсөн тамын бодлоготай амьдрал биднийг бурхны нэрнийгээр халиасан асуулах зовлонч жаргалын шатгал ширнэсэн сургийн сэтгэлгээнээс амьд тол сүнс зүудний ариун онгороо эрхэмлэн дээрлж гэгээсэн оюутал эндүүлийн хаалгыг нэгтлэн намаж юу 22 онд хөдөө цаг сумбаан мал малтаж хой найруулж явахад минь намайг Улаанбаатар хотод авчирч гэртээ амьдруулж ингэж сургууль зүйлийн жамин номерын сургуулийн сургуульд оруулж замын минь заасан багштан зориулж бас би өөртөө нэг ийм шүлэг үзсэн жирэмсэн шүлэг нэрээр үзсэн энийгээ бас уншаад ингээд гардуулыг зурж байгаа нутгийн нэгээр наривч ардын нэг зохиолч монгол жангалч номонлоо багштан туйл зөвлөлд тангадын болсон байна таны амьдрал сэргэлсэн тансаг монгол аялагтай талын айлын айл тали ариун айл галуу шамгийн голоос галуу ерний төстэй гайлгаж тэлсэн ухаан гавиан дуус хаан ариун үнийг өнгөөсөн амьдрал тэтгэлийг өөрнөсөн ардын бэлэгтүү алдар хүндийн суу лавай цараа саран дор лавтай сэтгэлээр хөгөлсөн Сибэн найр мөнх шиг хинмийн эсрэг шүлэг тань санаан чинжүү орчин салаан нэдүү ширэнгэн сайхан бүхнийг дуулжээ сандуу мэгдүүг туулжээ альжаалаа амарсан шөрүүдийн амралтаа мартсан хоногуудын аялгүй гэлсэн сурдан сонгор алтаар гаргасан сүмбэн судар наран тийш шамираан нолдох налхар хорооны жамыг талбах найрын нэгэртэй бүх сүмбэр наран гомхтын мөнх сүмбэрээ за ингэж захирал бүрийн жалаахад олоод манай бас өндөр мөхөн дөлгийн өдөр зүйлтэй батарын дуудаа өдөр за одоо бирээч гүрүмтийн ерөнхий нэгтэй манай мөхөн захирын мөхөн дөлгийн дараг болтай хэмээр бас багшид маань дуслын дуудаа болно Тэгээд энэ дүрдийг бэлэшээд орох орны ойч хаягдгүй явах түрүүнд
мянган дэмшэнэн ахаадэн шилид дэнзүүнэд энэ болог цомэн би олон цуфаа, олон ч найсан өгдэй дон ол тэйцэн болгол жаблаа, оюн санаанэ хан дэнзүү болгол жаблаа, отоо ол яа харапгүү, алтан дэндэн чин гүмгүрмаан тайны энэ болог цом маяхаа сарапгүү болгож гардуул жинаа. Айл дүрсүн би хүн дүрсүн маяг айхан бүцай гадгүй монгол. Манай дүрсүн айхан ерін жилиг арабор хайл болға ордон бүтэг ачаған гэлээ. Тэр мүнцэг гэжин мүнгдор айх болға ордон гэдгэш гэд айх болға. Тэр улс юмар айх болға, тэр айнг юмар айх болға, тэр нүтэг юмар айх болға. Ардын сургуул бушигдсны хойн. Миний дэбдрийн захтандаа тогцоолтой үүдтэй. Тэгээд амдгай усан хойн үүдтэй байх захтандаа. Харааны гохтолтгүй сонсолын гохтолтай үүдтэй мэдээд. Тэгээд намайг өмөшилүүг хойн сонсолтой болгач. Урдасын хорудлаар болгадыг. Хайнас оцайны дотай бүштоттай сайхан үргейж нүшгейдей. Хэгэд зайдүүл нэгдэмүү хайртонгүн хүрүгда сайн дэргүй сонсорсан. Хэдхийн агшин номай байгдгүйн эндэдой миний мулса усын жүйдгүүдийг нэмэн дэдэр зурж, урж, түйний өцарүүдээд үйрүү зурж нэхэгээд болтог гүнч нон гаргаж үүгүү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 ү
тэр машинаа нуусах цайхан байт. Тэнд ачаа чижиг байдаг. Тогруушим энэ хүзүү тэн, дарчи хайр нэц тэн, батамын гөлхөн батамын хайрлаа орцог хуайж үтхүү дээн. Тогруушим энэ хүзүү тэн, харушим дөлхөн носта, батхэн гөлхөн батхэн, балуғай хамидий дээн, үтхүү дээн. Эсвэл тавтын үмний бахрыйя, тавгүй ерш сүрдэгийна, тайцшиг үнгүрлэн золотагийна, басхоха бүргүүгийна. Гэр ем хүнний хачгүүн лэс нөгөр. Би бахшихан үйхэ гарар бүтэрс мүнгай хэдэдэ. Гэрдо хүгэс нөгөр мүнгай хаддаа бүгадзаа, гэрдо бас хэшуэн. Мені дурнер, мені шайнер, у тебе я на хліба чисто зуби, я охив чешок на дуб. Дизінь сад на дуб, захорку тебе стяхта, я зі свєцам зарвай, уйтумар тебе смозгутай. Дивіть себе на сину щадовану, в тені я ім вецтвоттай, дин сідєтеві уреч танкух, рутур нонтай. Дэлхий болгон болсон амжилтах дээлтэй дэвчин билгэж явахын өлцэг цайхий байдыг өргөн алхаж энэ хурган байдыг барьяа. Оль хадга. Сих сорвали, то не бачиш.
Хэрвээ их хурлын гончит дөрвчийн тооны багш ингэсгүй шүү дээ. Нааш гэдэг юм байна. Баярлалаа. Яагаад гэж чинь энэ тангийн юм аа? Чи бас ахан юм шиг чичэр үчир шүнгэдэг орой буцаад яваа. Хөгшний минь гарын гоц ошуурыг их нэгэддэг бас нэгэддэг. Данцуугаа өгнөс ошуурыг юм шиг тангтын хүсний хадсаас дэлдэрч байдаг. Тийм хүүхэд манай дэлдэрч байлаа. Одоо Монгол улсын соёлын гоёж хэлтэн Монголын радиогийн онцгой дарганы нэг гэж Гуртуарнгийн ерөнхий нэгжлэлийн зөвлөх Чечегийн онцгой Төрсахын бас Монгол улсын радиогийн орч бүрдүүлж Чи өөрөө таагүй юм чи би биш гэж хэлэхгүй юм чи.